Мөсөн тэр ажилд нь холбогдоод байна тийм ээ. Та сая залуучуудын сэтгэлийг хөөрдөг сэтгэлийг нь дэмжих хэрэгтэй тийм ээ. Итгэл хайрлах хэрэгтэй гэж ярьж байна. Тэгэхээр одоо ихтэй сургуулиудад та саяхан оюутны холбооны ерөнхийлөгч болсон. Оюутнууд өнөөдөр зөвхөн ахуй холбоотой оюутны байрын материал нөхцөлийн тухай ярьж байгаа илүү тавьж байна. А тэрхтэл тэр 4-5 жилээр зориулж байгаа тэр мэдлэгийн агуулгын хувь, чанарын хувь ягаад өрсөлдөх чадвартай болохгүй байгаа. Ягаад юм ажиллаж үлдээд байгаа. Яг тэрэн дээр бол яг өнөөдөр нийгмийн захиалгаар илүү одоо тэр ажил олгогчдын судалгаан дээр хэрэгцээний судалгаан дээр тулгуурлаад энд боловсон хүчин мэрэгчлэлтэй бэлддэг болох тийм илүү зах зээлд ойрхон боловсролын тогтолцоо шаардлагатай болж магадгүй. Гэхдээ боловсролын шинжилгээг зарлцчихсан тодорхой стандартуудыг нэвтрүүлээ. А тэр талаарх мэдээллүүд ард иргэдэд хүргэе гэдэг ингээд ажлууд явж байна. Энэ өөрчлөлтийн том өөрчлөлтийн процесс. Энэ өөрчлөлтийн хугацаа орно. А гэхдээ хэдий ч нэ хурдан бид нар тэрнийг хийж чадна. Тэдий ч нэ бид илүү хурдан энэ ажилгүйчлэлтэй болох боломжтой. Гаднаас илүү их ажиг баах боломжтой бол. Тэргийн сайд бол тэр ярьж байна л да. Өнөөдөр оюутлахад 1300 гагнуурч хэрэгтэй байна л да. Тэнд бол маш их том том үйлдвэрүүд баригдчих. Арматур уух гагнах тэр хүмүүс нэрхцээ өгдөг байна. Монголд тэр шалгуурыг нь хангах өндөр зэрэглэлийн одоо 5-6 дугаар зэрэглэлийн 130-ын тим гагнуурч байна гэж байгаа байхгүй. Монголын төвшин. Тэд нар бүгд өөр нэг газар ажилтаа бол зүгээр. Тэгэхээр оюутлахаа өнөөдөр гагнуурчнаа бэлдгээд 3 жил төслөө явуулахгүй байх уу гэдэг тийм асуудал. Тэгвэл бага газраас нь авчираад ажиллаулахаас өөр сонголт байхгүй шүү дээ. Энэ Чили тий манайх шиг юм нөхцөл байж байгаа. Яг таны сайн ярьсан юм мэрэгжлийн хүмүүс, гагнуурч юм хүмүүс бэлтэх сургуульд өөрчлөлт хийсэн байх юм. Тэгэхээр бол өөрчлөлтүүдийг бол 2-3 жилийн өмнөөс хийгээд явж байгаа. Харин ч бас нэлээд өөрчлөлтүүд хөгжил бол гарч ийн гэж бодож байгаа. Тэр бол өөр татварын болон одоо урамшууллын тэр хөшүүр гэж жишээлбэл эмсүүтүүдийг дэмжих, мянган сорилын сангийн мөнгийг тийшин чиглүүлэх, стипенд одоо эмсүүтийн оюутнуудад 45,000-ыг сар болгоо олгох гэдэг ингээд зөндөө арга хэмжээнд өнөөдөр нээлт болоход хүртэл төрийн удирдлагууд бол эмсүүтийн нээлтэн дээр ач холбогдол өгөөд очоод ажилтан танилцаад хүүхдүүдтэй уулзаад урам хайрлаад явж байна. Та одоо ашигт малтамдаас орж иж байгаа мөнгийг бид нар дамжуулна, ашиглана, саяны таны тавчэр ишүмд ашиглана гэж зөндөө ярьсан. Тэгээ одоогоор төрийн бий болгосон юм бол хүний хөгжлийн сан гэдэг. Бид одоо юу нь ямар асуудал гарна бүгдээр ингэ хиндээс авч идэг юм сан гаргачаад ингэ суугаад идэг. Эний тухай та юу? Өсөлт орон чимээ хөгжлийн сан гэдэг чинь өөрөөр ер нь бол нийгэм аквариум гэдэг ус загас гэж үзээд тэднийг хооллож яхад л бол эднэр ингээд өгчихгүй ингээд сайхан өнгөн тодроод ингээд яваад байх гэдэг байдлаар хандах нь бол буруу юм шиг байна. Бэлэнчлэх сэтгэлгээг өгшүүлэх түүнийг бий болгох нь өөрөө нийгмийг бол аюул занлын ирмэгээр авчирч байгаа гэсэн үг. Тийм учраас бол эх орны хишиг гэж бид нар сүлийн үдэх яриад байл та. Эрдний хувь а энэ өөрөө монгол хүмүүсийн хувьд бол бие хувьда энэ сайхан газар нутаг энэ бахархалт агуу түүх бидний өнөөдөр эдлж байгаа эрх чөлөө чөлөөтэй амьсгалж болж байгаа энэ нийгэм хэлий гэсэн үгэ хэлчдэг амьдрий гэсэн газараа амьдэрчдэг ажиллий гэсэн газараа сонгоод хийчих болдог явуулий гэсэн сургуультай хөвгтэй явуулчдаг энийг бий бол эрдний хувь эх орны хэшиг гэж хувьтай бол бодож байгаа хэзээ бий энийг бол мөнгөөр бид нар үнэлж ярьж чадахгүй байх боломжгүй зүйл баг. Гэхдээ бол бид нар орж ирж байгаа мөнгөө илүү зөвхөн одоо баялагын эзэд болсон юм чинь бидний төлөө өчнөө төчнөө үеэрээ монголчууд цусаа хөлсөө урсгаад энэ эрхчлөөг бий болгоцсон, энэ баялагийг хадгалаад үлдсэн гэдгээр биш. Энэ үеийн төлөөлөгч нь дараа дараагийн үе маань яаж амьдрах юм? Бид нар өнөөдөр ухаа гаргачихдээ байж гэж бодоход тэгвэл тэр баялгаасаа дараач байгаа үйтэ хойч үйтэ яаж хуваалцах юм гэж бодоод тэр мөнгийг нэгдүгээрт бол ухаалгаар зарцуулах хэрэгтэй. Том том бүтээн байгуулалтуудыг хэрэгтэй. Ирээдүргөө хандсан том арга хэмжээнүүдийг санхүүжүүлэх хэрэгтэй. Нөгөө талаасаа тэр мөнгөний урсгалчин эдийн засгта хор хөнөлтөй болгож ярьдаг байх хэрэгтэй. Мөнгийг орж ирснээр нь цацаад байвал эдийн засагт үнийн хөрөгдөл бий болдог. Бид тэр их яг хийгээд шээ. Ганзурийн сонгуулийн амлалт гэж яг тэр бол бид тантай яг санал нэг байна. Би бол энийг шүмжилж байгаа нэгийг түргэн зогсоогоосо гэж бодож байна. Зогсоохын тулд нэгэнд бид нар арчилсан улсад амьдарч байгаа юм чинь. Манай ард иргэд нийтээр энийг сайн ойлгоод
улс төрчдөөс мөнгө гуйдгаа болоод ажлын байраа гуйдаг, боловсрлоо гуйдаг, дэд үтсээ гуйдаг, эрүүл мэндийн шин тогтолцоо гуйдаг. Тийм болол зүгээр. А магадгүй одоо зарим нэг орлого бол хийгдлээ шүү дээ. Орон байрны төлбөрийг зарим байр нь хий, босролт төлбөрийг нь хэд зармийг нь ашиглая. За зармийг нь бол одоо тэр ирээдүйн тэтгэврийн санг амрагдахгүй байгаа нийгмийн даатгалын шимтгэл төлөхгүй байгаа жишээлбэл малчит гэдэг бүхэл бүтэн аянг үз. Энэ хүмүүс нийгмийн нэсэгт хамдуулж өмнөөс нь тэр тэтгэврийн хийж чадсан сангийнхын мөнгөний оруулж өгье гэдэг тийм шийдвэрүүдийг бол гаргаж чана. Тэгэхээр шууд эдийн засагт бэлэн мөнгө оруулахгүй тэрэн дээр байгаа мөнгөн дээр одоо тодорхой хэмжээнд стерилизац буюу одоо цэвэршүүлэх ажиллагааг явуулж байж эдийн засагта ажим ажмаар тодорхой хяналтын дор оруулдаг бол бидэнд өнөөдөр ч өрөгөчтэй ирээдүйд илүү тэтгэврийн санхүүгээс тэтгэврийн байгаа сан хаана байгаа нь мэдэгдэхгүй. Тэгээ шин сэтгэл болгоно гэж ярьж байгаа чинь магадгүй энэ одоо тэтгэврийн шинчилэлийн хийх цаг нь эртснийг илүү магадгүй бид нар хоцорсон байгааг илтгэж байгаа. Тэтгэврийн шинчилэлийг бид нар ярих хэрэгтэй, хийх хэрэгтэй. Өнөөдөр татвараа төлөөд явж байгаа, шинтгэлээ төлөөд явж байгаа иргэдтэй шударга байх алтан боломж бол төр толгогдож байна гэж бодож байна. Орж ирж байгаа мөнгөөр бид нар төсөв тэтгэврийн мөнгийг утгаад яваад байх биш. Тэрнийг нь тусгаарлаж сангуудад хуваарлаад тэр сангуудах нь удирдлагын магадгүй өөрийн хвшлэр тийм өөрчлөлтийг хийх цаг нь болчихжээ гэж бодож байна. Нөгөө энэ Улаанбаатар хот нөгөө байгаа ганц парк дамжиж хөдөлтөж алга болгочиход тэгээд одоо шинэ парк байгуулна мөнгө өгөөч гэж явж байгаа тайлбар юм болоод ирсэн чинь. Яг энэ нийгэмд бол алдсан бүтлгүүцсэн зөндөө зүйл байна л да. Парк бол нэг том жишээ. Гэхдээ яг алхам тутам тийм асуудлууд бол байна. Гэхдээ би зүгээр өөрөө одоо миний мөн чанар юм уу, насны онцлог юм уу, хүмүүжлийн онцлог юм уу, тэр сөрөг талаас нь илүү болж бүтэх талаас нь, эрэг талаас нь хандаад цөмөрөө алдаагаа засаж залруулаад илүү одоо гэрэл гэгээд өөтэй тийм ирээдүй байна гэдэгт итгээд ажиллаад амьдрал зайн зайхан тэр амьдралыг босгоход илүү дүт байх юм болов амьдрал маань одоо бид нар ингээ яриад сууж байхад ингээ өнгөрөөд байна шүү дээ. Тэгэхээр уур хилэнгээр бухимдлаар үгээд авах биш асуудал байна. Хамт та шийд. А яг энэ асуудлыг шийдэж чадах бидний амьдрал бас яваад байгаа юм гэдэг байдлаар тийм уужим сэтгэлээр хандвал бид нар илүү сайхан юу гэдэг нийт нийгмийн маань аз шин дунджаас дээгүүр байх юм болов уу гэж бодож байна. Ягаад гэвэл сорил зүгээр нэг одоо тижээвэр амтд шиг ингээд тийм амьдралтай болчвол бас нэг сонирхолтой биш юм шиг байна. Бас асуудал байгаад байгаа нь агаар жоохон бохирдлтоо тоос хийсэт байгаа нь өөрөө амьдралыг сонирхолтой болгоод бидний чинь нэг өдр болгоныг нэг дүүргэж өгөөд штэ ажиллаар тэ зориг мөрөөдлөр мөрөөдөл баахгүй болсон мөрөөдөх юм баахгүй болсон нийгэм сайхан болсон үедээр бид нар яах штэ гэдэг бол айгүй том асуудал. Таны хобби? Хобби гэвэл телевизэн нэвтрүүлэгт оролцсон. Спорт, гольф. Гольф тоглож байна. Сайн. Тоглож байсан. Үйл болохлаар цанаар болол уулгана. Цанаар бас шаку сайн болно. За гольфор бол тийм маруухан тоглогч гарахгүй юм. Адгүй бас дахиад насны онцлог гэж магадгүй. Мотоциклээр явах. Мотоциклээр бол тавих дуртай биш үү? Хэлтэн. Гэхдээ эргээд л яг ямар амьдрал амьдрах вэ гэдэг хүн өөрөө тэр сонголтоо хийж байгаа нь их сайхан. За их баярлаа. Бидэнтэй нөр өнгөрөөс явал. Танд амжилт хүсье. Баярлалаа танд. Хурсан явдал. Сайхан байна. За. Так, да. Хамгийн түрүү их орон чинь юу хийж чадах вэ гэж асуухаас өмнө өөрөө их орныхон төлөө юу хийж чадах вэ гэж асуув. Ян Фэжерал. The Factor. Сав гарэг бүр 22 цаг 22 минутаас.